хугацаанд зогсоогод байсан нүүрсний экспортыг эхлүүлэх чиглэл өгсөн. За уг шийдвэрийн дагуу улсын онцгой комиссийн бүрэлдэхүүн энэ 7 өнөخت гашуун сухайтын боомтод ажилч нүүрсний тээврийг ямар зохицуулалтаар хийх вэ гэдгийг шийдэх юм байна. Монголын хилээс 103 км-ийн цаана шинэ коронавирусын халдварын тохиолдол бүртгэсэнтэй холбогдлоо. Гашуун сухайд шивээ хүрэн бичигт булган боомтор 2-р сарын 10-наас 3-р сарын 2-ны хүртэл түүхийд экспортлохыг оргилоод байсан билээ. Улмаар нүүрс газрын тосны экспортыг 3-р сарын 2-ны өдөр буюу өнөөдөр эхлүүлэх байсан ч улсын онцгой комиссийн шийдвэрээр энэ сарын 15-ныг хүртэл хойшлуулсан. Тэгвэл энэ 7 хоногт улсын онцгой комиссийн бүрэлдэхүүн гашин сухатын боомтод ажиллаж, жолооч нарын эрүүл ахуйг хэрхэн хамгаалж, ойчрол дараал хүндрэл үүсэхгүйгээр тээвэрлэлт хийх вэ гэдгийг шийдвэр олжээ. Онцгой комисс болон зам тээвэр хөгжлийн яам, уул уурхай хүнд үйлдвэрийн яам өнөөдөр уурхай дээр болон холбогдох газрууд дээр ажиллана. Энэ 7 өнөخت. Ингээд тодорхой ковот байх нь уу, хязгаарласан тоон үзүүлэлт байх нь уу, энэ хүрээн дээрээ шийдвэрээ гаргаад явах юм билэ. За, эрсдлийн төлөвлөгөөний хувьд бол нэгт бол бид хэмнэлтийн горимд бүрэн шилжсэн компани болон компани бүрэлдэхүүн компаниуд. Хэмнэлтийн горим гэдэг нь за худалдаа авахаас ахуулаад өдөр тутмын урсгал зардал, цалин гэх бүх зүйл дээр бид нар бүгд нэмэгдлүүдийг байхгүй болгоод дээрэс нь хэмэлтийн горим шилжсэн. Хэдийгээр гашин сухайтын бомбтыг хаасан ч өнгөрсөн хугацаанд оюутлогын зэсийн экспорт хэвийн үргэлжил 5-7 ордоос цагаан хадны гайлын бүс үртлэх тээвэр хэвийн явагдаж байжээ. Тиймээс одоо зөвхөн хилээр ямар зохицуулалтаар гаргах вэ гэдгийг шийдэх учраас ямар нэгэн хүндрэл үүсэхгүй гэдгийг хэлж байна. Эрдэнэс 5-7 хувьцаат компани өнөөдрийг хүртэл 9.1 орчим сая тонн нүрс цагаан хадан дээр болон бусад газар давхар экспортлцоод байж байна. Эрдэнэс 5-7 майнинг 560 гаруй сая 1000 тонн. Ингээ бодохоор 1.6 сая тонн нүрс цагаан хадан дээр болон зарим хэсгийн экспортлсон гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр компани үйл ажиллагаа жигд явагдчих. Бүгд найрамдах хятад улсын Өвөр Монголын өртөө засах хооронд халдвар төвчний 37 тохиолдол бүртгэгдсэн бол нас орсон хүн байхгүй, харин эдгэрсэн хүний тоо өндөр байгаа. Тодорхойлбол Бог сум 6 тохиолдлоос 5 нь эдгэрсэн, Ордос сотод 11 тохиолдлоос 9 нь эдгэрсэн, Чилийн гол аймагт 9 тохиолдлоос 2 нь эдгэрсэн гэдэг мэдээлэл өглөө. За, коронавирустэй холбоотой